эмпл тас толиллуулж байна. халдвартай. ягаад зарим зүйлс нэрд гардаг тухай. загохч джона бергер орчуулсан пүрвхүүгийн саруул. номыг өنشсэн баццгийн пүрв дав Аршил. Ягад зарим зүйлс нэрд гардаг тухай. Ховард Вейн 2004 оны 3 дугаар сард Филадельфий нүүхүүдээ зочд буудлын нийтийн холны салбарын талаар чамгуй туршлагатай болсон байла. Тэрээр бизнесийн удирдлагын магистрийн зэрэгээ зочд буудлын менежмент чиглэлээр хамгаалж, Starwood Hotel Company W брэндийг бий болгоход гар бие оролцсны зэрэгцээ Тос компани олон тэрбум долларын борлуулалтын орлоготой хоол шингэн хүнсний салбарыг удирдсан байдаг. Гэвч тэр том компанид ажиллахаас залхаж жижиг заогийн газар нэх мөрөөдөлтөө улам бүр хөтлөгдөх болжээ. Улмаар Филэрв нүүж Баркли Прайм хэмээх шаар самхны тансаг зэрэгллийн заогийн газар байгуулахар шийдсэн гэдэг. Төвний зорилго машингийн байв. Баркли Прайм шаар самхны хамгийн шилдэг заогийн газар болох үчирттэй. Хотын төвийн чинэтэг дүүрэгт байрлах тус цаогийн газрын бүдэгхэн гэрэлтүүлэгтээ ууднаа хэсгийг гантик чулуугаар шимгэлсэн байдаг. Мөн хоолны уламжлалт ширээний орондоо гантик чулуун ширээ зөөлөн бүдэн байхаж байна. Хөүлцлүүлэгчид баруун болон зүүн эргэс барьсан хисаанаас эклээд Оросын төрс Тэрч бүх хил Аляскаас бүх я шуудангаар ирдэг Балтус цагсыг малтумөөг нухсан төмсний хажиртаагаар захиалсан зоглох боломжтой. Гэвч амттай хоол, гайхалтай орчин хангалтгүй гэдгийг ВЭН мэдж байсан юм. Тэгэж чи завгийн газар гэдэг дампуурхтай амархан бизнес. Тоо баримтаас харахад зоогийн газруудын 25% нэгцснээсээ хойш 12 сарын дараа харин 60% нь эхний 3 жилдээ л хаалгаа барьдаг гэж байна. Мэдээж хэрэг дампуурх олон шалтгаан бий. Жишээ нь төвхийд ажиллах хүч хэд зардал өндөр. Мөн шинэ өсөлтөнтэй салбар гэдг нь ойлгомжтой. Үнэн дээр Америкт шинээр нээгдэж буй хоолны газрын өрсөлдөө багтаа хоёр өрсөлдөгч байдаг. Төönчлөн бус жижиг бизнесүүдийн нэгэн адил зоогийн газарт өрийгөө танилцуулах нь хүндхэн таваа болдог. Шинэ зоогийн газар үд хаалга нээсэн гэдгийг олон хүн төрөх нь асуудал үүсгдэг. Ягд гэвэл түүний өмнө нь ажиллаж байсан сүлжээ зочд бодлуудын авраг компанитай харьцуулахад жижиг бизнесийхэнд маркетинг, зар сурталчилгаанд царах төсөв мөнгө байдаггүй. Имээсээ тэдний амжилт амнаас ам дамжих ярээнээс бүрэн шалтгаалдаг. Вэнч шуугаа үсгэх ястаа гэдгийг мэдж байсан. Өөрөөр хэлбэл Филадельфийн шарсан махны тансаг үнтэй олон 10 зоогийн газруудаас Barkley Prime ялгарх юмстай. Бусдын сонирхлыг татаж сэтгэлийн гжигдэх өвөрмөц зөвл Vend хэрэгтэй байлаа. Тэгвэл 100 долларын хавчуурхтаа талах яах вэ? энгийн фили хавчуурхтаа талахыг тус хотод байрлах олон зуун дэлгүүр, уушийн болон цайны газрууд 4-5 доллар орол зардаг бөгөөд хэлбрхан жорт. Үхрийн гол махыг нэмгэн хэрчиж шараад, загсан та, талхны голд хавчуулж, дээр нь халигцсан порболон бяслаг тавиад л боло. Энэ нь амттай түргэн хоол боловч тансаг зог биш юм. Гэвч чи вэйн ингийн нэг хавчурахтай талхыг урлаг болгохын зэрэгцээ анхаарал татдах үз өндөр үнээр зарж чадна гэдэгт итгэлтэй байсан. Ингээд тэр өөрсдийн барьсан хөвсгөр зөөлн загсан талхаа гэр яагаар хийсэн гिचээр амталж, дунд нь нарийн хэрчиж шарсан өөхөн алгавчсан кобе үхрийн мах хавчуулж, боролдол нь хуурсан сөнгөн цэцгийн амтагтсан итал бислэг, гараар төөсөн зэрлэг малтуу мөөг үлэн, цэцгийнд болгосон хавчны сүүлэр хачиржилжээ. Мөн улам тансаг болгохын тулд нэг хүндг хүүтэн веб клико өрглөн дарс тагалтуулдаг байна. Хүмүүс ч ээргэр хүлээж авсан юм. Хүмүүс хавчуурхтай талахыг амтлаа зогсохгүй. Бусдад ам дамжуулан магтах болсон. Нэг хүн олоола явхтаа зууч хэлбрээр цахиалж сонирхолтой түүх ярих эрхээ олж аваарэ гэсэн бол өөр нэгэн үнэн дээ үгээр тайлбарлахыг хараггүй. Энэ бүх тансаг орцоодыг нийлүүлж тааруухан зүйл хийх гээд гүн л автаа. Тэгвэл альт идэж байгаа мэт санагдсан химэн тайлбарласан байдаг. Мэдээж хэрэг үнтэй нь харьцуулахад алтнаас өөрцгүй авч хамаагүй илүү амттай. Вэйн шин төрлийн хавчуурхтаа талах гэхээсээ илүүтэйгээр ярэний сдэв бүтээсэн байла. Төний дэрх санаа амжилттай хэрэгцсэн бөгөөд 100 долларын хавчуурхтаа талахны тухай яра халдвар төвчм мэт тарахсан шүү этгэхгүй байгаа бол Barclay Prime дээр зоог барьсан хүмүүсээс асуугаарай. Өнөндөө хавджуурхтай талах захиалаагүй байсан ч тэд энэ талаар цаавал дурсан. Тэрч бүхэл тус цаогийн газарт хөл тавьж үзээгүй хүмүүс ч гэсэн энэ талаар шагшдаг. Цаашлаад USA Today, Wall Street Journal гэх мэт хэвлэл мэдээллийн олон хэрэгшлэр мэдээлүүлж цацагдсан төдийгүй Discovery зовгийн хамгийн шилдэг хоол нэвтрүүлгийн нэг дугаарт багцсан. Мон Дэвид Бэйкэм тос хотод очихдоо ороод гарсан бол Дэвид Лэттерман өөрийн Let Show Talk Show-нда Barkley-ийн ерөнхий тоглооч шиг үрж хоол хийлгүүлсэн билээ. Энэ бүхэн дуулиан шуугааны гол сэдэв мөн энгийн нэгэн хавчуурхтай талах байсан юм шүү. Энэ бүхэн ч ашиг тусаа өгсөн бөгөөд Barkley Prime үдэд нэгэд багаг 10 жил болжээ. Өдг хүртэл тیشہ зөгсөхгүй амжилттай яваад хэд олон гавья шагналыг хүртэж Владелфийн шарсан ахны шилдэг зоогийн газраар олон жил шалгарсаар ирсэн. Гэхдээ тэдний хамгийн том амжилт нь Barkley Prime нэрд гарч чадсан билээ. Ягаад гэвэл бүтээгдсэн санаа болон хандлага олонд төвөгдөг вэ? Ямар нэгэн зүйл нэрд гарч олонний хүртэл болсон олон жишээ байдаг. Дээв стратенг байгууллагын шар өнгөтөв өгөөвч. Тоцлоггүй грэг тарг. 6 сигма менежментийн стратег. Тамхны эсрэг хууль гэх мэт. Мөн өөх тосгүй хоолны тэглем. Тэр дундаа Атгенс, Сауд Бичгээд нүүрс ус багтаа тэглемүүд ч үүнд багтна. Тэгвэл яг ийм хандлага илүү явц су хүрээнт ч гэсэн ажиглагддаг. Жишээ нь тодорхой нэг бэлдаржуулаг төв. Эсвэл сүм хийд олонний хөлд илүүтэй дарагддаг. Цахилдаг хүмүүс шин чэцэрлэг сургууль барих санаачилгыг үргэлж дэмждэг. Энэ бүхэн нийгмийн тахлын жишээнүүд юм. Өөрөөр хэлбэл бүтэхт хүн сана эсвэл тодорхой хандлага хүн амын дунд өргөн тархахын нэр. Гэнгхтэ цон хідэн хүм эсвэл байгууллагаас эхэлдэг бөгөөд яг л вирус шиг хүнээс хүнд дамжин халдварладаг гэж хэлж болно. Үүний нэг тод жишээ нь төривч хоослох хідтэ 100 долларын үнэтэй хавчуурах татлах юм. Хэдийгээр энэ мэт нийгмийн таглын жишээ олон байдаг ч ямар нэгэн зүйлийг нэрд гаргах нь тээмч амаргүй. Маркетинг зар сурталцааганд асар их мөнгө сутдаг авч эргээдэж цонх хідэн бүтээгдсэн олонд төгөж шатдаг. Эмээс ихэнх заогийн газрууд үдээ байрж олон бизнес дампуурч дэлхийн нийгмийн хөдөлгөөний эрдчи авч чадалгүй мартагддаг үлээ. Тэгвэл зарим нэг бүтлгүтж байхад ягаад зарим бүтээгт хүн санаа хандлага нэрд гарч чаддаг юм бэ? Зарим бүтээгт хүн санаа нэрд гадаг нэг шалтгаан нь зөвхөрл бусдаас илүү байдаг. Тэгэадж хүмүүс хэрэглэхэд амар цахим хотос илүү үрдөнтэй баримт нотлогын шинжлэх ухааны онолд татагддаг. Эмээс илүү дээр чанартай эсвэл ажиглахад хэлбар зүйл гарч ирэхэд хүмүүс өргөнөөр хэрэглэх нь би. Жишээ нь зурагт компьютерийн дэлгэц ямар нүсэр байлаа та да. хэтэрхий хүнд оверта уужраас гيطээ оруулахын тулд найзаасаа тусламж хүсэхэд хүрдэг байсан харин хавтга зургтны хөвд илүү байсан учраас хэрэглэнд өргөнөр нэлтэрсэн хэрэг том дэлгэцтэй болоод зөксөхгүй чиний үлэмж багссан учраас олонний хүртэл болоход нь гайхах зүйлгүй альва бүтээгт хүн нэрд гарах өөр нэгэн шалтгаан нь хямд өнгө байдаг Тэгэд ихэнх хүн эхийг бус багыг төлөгтөө баярлдаг. Хэмээс яг адил хоёр бүтээгт хүний аль хямд нь өрсөлдөнд ялдаг нь чам ёсны цүл. Эсвэл үнийн 50% ор хямдруулсан барааны борлуулалт цаавл нэмэгддэг. Мэдээж хэрэг зар сурталчилгаа тодорхой хэмжээнд нөлөөлдөг. Хэрэглэгчид ямар нэгэн зүйлд хөдөлтж явахасаа үрдэж мэдээлэлтээ болсон байхста. Магдгүй үүнээс уулж зарим хүн ямар нэгэн бүтээгдэхүүнийг олонд түгээхин тулд зар сурталцаанд мөнгө зарж хэрэгтэй гэж ойлгодог. Хүнсний ногооны хэрэглээг нэмэгдүүлмээр байна уу? Тэгвэл энэ төрлийн зар сурталцлагаг явуулснаар хүмүүсээ цэцэгт байцаа ихээр худалдаж авах хүз. Хэдийгээр чанар, үнэ болон зар сурталцлага альваа бүтээгдэхүүн санааг амжилтанд хүргэхэд нөлөөлдөг ч өөр босадог хүчин зүйлс байдаг гэдгийг бүр мартаарай. Джээшэн Оливия болон Розали гэсэн хоёр нэрийг авч үзье. Хоёулаа ал өгтөд тохирох гоё нэр. Оливия гэдэг нь латин хэлний чидун жимсний мод гэсэн бөгөөд үржил шим гоо сайхан бас энх тайвныг бэлэгддэг. Харин Розали гэдэг нь латин франц хэлнээс икхтэй ба сарны цэцэг гэсэн утгатай. Дээрэснээ уг хоёр нэрэнд орсон үсгийн то адилхахын төдэггүй. Хоёулаа ихшээр төгссөн. Дэрэсний хоёуланд нь Игдүүтэй хоч нэр байдаг. Эмээс жил бүр олон мянган хүүхэд Оливия, эсвэл Розоли гэсэн нэртэй болдгоныг тамжиггүй. Гэвч та дэр хоёр нэртэй хідэн хүн танддаг босоо эргцүүлэтник үзэрэй. Та хідэн Оливия, эсвэл Розолитэй таарч байсан бэ? Хамгийн багдаа нэг Оливиэг мидэх авч нэг ч Розолитэй таарч байгаагүй гэдгээр би мөрицгэд ч бэлэн байна. Эсвэл та нэг Розалиг мэддэг бол нэлээд хідэн Оливиятай та танил баях. Би нэг яаж мэдсэн бэ гэж юу? Учир нь Оливия хамаагүй түгэмэл нэр. Жишээ нь 2010 онд л гэхэд Америкийн нэгэн улсад 17000 Оливия Шинэр төрсэн бол дөнгөж 492 Розали Хорвод мэдлжээ. Үнэн дээр Розали гэдэг нэр 1920 онд л түгээмэл байсан авч хэвээ ч Оливиятай адил нийтд түгж байгаагүй юм. Тэмээс Розалигас илүү Оливияг яагаад төгөмөл байдаг эсхийг тайлбарлахад чанар, үн, эсвэл зар сурталчилгаа хамаагүй. Яагаад гэвэл уг хоёр нэр хоёулаа чанарын хөвд ялгаагүй, бас үнгүй юм. Мон хэн нэгэн Оливия гэдэг нэрийг нээд төгөөх гэж хижээгэвгүй бөгөөд аль нэг компани уг нэрийг Покемоноос илүү алдартай болгохыг зорьагүй шүү дээ. YouTube дээрх бичлэгүүдч гэсэн үнтэй айдаслан Өнөө хөвд бүх бичлгүүд адилхан үнгүү ба цөөн хідэн бичлэгл зар сурталчилгаа маркетингийн дэмжлэг авдаг. Хідээ зарим нь өндөр чанартай бүтээгддэг авч халдвартай мэд тарахдаг ихэнх бичлгүүдийг хямдхан камер, эсвэл гар утаар бичж авсан байдаг. Хэрвээ чанар, үнө болон зар сурталчилгаа нь нэг нэр нөгөөөөсөө илүү түгээмэл. Эсвэл нэг бичлэг нөгөөөөсөө илүү тархахад нөлөөлдгүү юм бол яг юу нөлөөлдөг юм бэ? нийгмийн тархалт нийгмийн нөлөө болон амнаас ам дамжсан яриа ерөнөө хүмүүсд болсон явдал мэдээ мэдээллийг эргэн тойрныхондоо түгээж хуваалцах дуртай байдаг. Иймээс бид найз уудтай аялахад тохиромжтой газар хөршүүдтэй хямдарсан бараа ажлынхантайгаа цамхтглын талаарх мэдээлэлээр хуваалцдаг. Мон киноны талаарх сэтгэгдлийг цахим орчинд үлдээж, Facebook дээр ховжив хөөцөлдөж, шинхэн сурсан жорынхон талаар жирэгдэг. Хүмүүс өдрөддөдмийн харилцаанд 16000 гар ууг ашиглдаг ба нэг цагт бүтээгдэхүүн үйлчилгээний талар 100 гар сая харилцсан ярэ дэлхийн даяар өрөндөг гэж. Гэхдээ ам дамжсан ярэ төгөөмлтдэггүй маш чухал гэдгийг санаарай. Учир нь хэн нэгний хэлэх үг, бичсэн мэйл эсвэл сэтгэгдэл нь бидний бодол санаа үйлтэлдэг хүчтэй нөлөөлдөг. Тэмдэж хөршигхөн санал болгосон цахим хуудас цар зочжилж хамаатан садныхаа магтсан намыг үншиж найз одынхаа -дэ дэмжиж буй нэр дэвшигчдээ саналаа өгдөг. Үүнээс халдаах шийдвэрийн 20-50%д нь ам дамжсан яриа нөлөөлдөг. Иймээс ямар нэгэн бүтээгдэхүүн санаа нэрд нэр нэр гарахд хүмүүсийн нэгдэл болох нийгмийн нөлөө үлэмж үүрэгтэй юм шүү. Жишээ нь ам дамжсан яриагаар шинэ үйлчлүүлэгчтэй болох нь тухайн зоогийн газрын орлогыг 200 ам долллараар нэмэгдүүлдэг бол Amazon дээрх таван од бүхий сэтгэгдл░тэй ном Нэг өддөгөөс дарів 20 ширхгээр илүү борлолттай байдаг. Мөн эмчлэгч нар бусдынхаа санал болгодог эмээг жоро болгон бичих өндөр магадлалтай байдаг. Тэрч бүх хил хүмүүсийн тамхнаас гарах хэсэг нь адилхан зуршилтай найз нөхдөөс нь ихээхэн хамааралтай төдийгүй. Хэрвээ найзэн таргалах аваас дагаад таргалах хандлага ажиглагддаг гэдгийг санаарай. Он энэ уламжлалт зар сурталчилгаа илүү үр дүнтэй авч жирийн эргэн дөрж дулма нарын үг үүнээс 10 дахин өгөөжтэй юм шүү. Ам дэмтсэн да яриа уламжлалт зар сурталчилгаанаас илүү үр дүнтэй гэдгийг дараах хоёр үчер шалтгаанаар тайлбарлаж болно. Нэгдүгээрт илүү их хүлэнмшлтэй байдаг. Ердийн зар сурталчилгаа альва бүтэхтүг нэг ямар гайхалтай болохыг бидэнд ойлгуулдаг. Жишээ нь 10 шүдний эмчийн 9 нь крес шүдний аг санал болгодог бол тайчг цайруулдаг угаалгын үнтг гэж үгвээ. Гэвч хамгийн шилдэг нь химээл сурталчиллаа гэдэг. Энэ нь үнэн кесүү биш. Тэгэад ч кресчудны оо 10 шүдний эмчийн зөвхөн нэгэн санал болгодог химээл сурталчлах нь гэж үү? Эсвэл санал болгодгүй 9 эмчийн дөрвүн уг шүдний оо шүдэг хорхойтуулдаг гэдэгт итгэдэг талаар хийжээж хүнд чихэлхийг хүсэхгүй биз? Харин найз нөхдөд만 санал бодлоо элдв хачиргуугаар боيو. Шулуухан хэлдэг. Хэрвээ тэдэнд крест үнэхээр таалагдсан бол таалагдсан гэдгээ хэлнэ. Эсэргээрээ таалагдаагүй, эсвэл ч өдний цайруул чадаагүй бол бодит байдлыг нуулгүй хэлхэн давтай. Шухамда найз нөхдийн элдэн талангуу үгс бидэнд гүн итгэл төрүүлдэг. Хоёрдугаар та амнаас ам дамжих яриа байгаа болдог. Ер нь компаниудад зар сурталчилгаа хийхдээ тохирох үйлчлүүлэгчдээ зөв мэдээл хүргэх хэрэг хийдэг. Дээд хэлбэл цай үйлдвэрлэгч компаниг авч үзье. Энэ тохиолдолд орон мөдөгөр сурталчлага явуулах нь темч үр дүнтэй арга биш. Учир нь үзэгчтээ ихэнх нь цанаар голготгүй ажиллах таарна. Эмэс Өвлө спортын сэтгүүл. Эсвэл цаанын бааз дээр сурталчлагаа тавих нь илүү үр дүнтэй гэдг нь мэдэж. Хэдийгээр энэ тохиолдолд тохирох хэрэглэгчдэд сурталчлага хүрэх магадлал өндөр авч Сэтгүүл оншдаг. Эсвэл цаны базад очих хүмүүрт шин цан хэрэггүй учраас баггүй мөнгө Дэми үрж байгаа хэрэг. Харин амнаас ам дамжих яриа зөвхөн сонирхсон хүнийхээ сонорт хүрдэг гэдгийг мартаж болохгүй. Өөрөр хэлбэл хүмүүс таарсан болгондоо сонссөн бүхнээ яриад яддггүй бөгөөд хамгийн тохирох нэгэн тэл мэдээлэлд хүргдэг. Жишээ нь цанаар гулгахыг үгүй аддаг найздаа шин цаны талаар ярихгүй лавтай. Эсвэл хүмүүдгүй танилт дээрх сойлго хамгийн шалгарсан аргыг зааж өгөхгүй юмэдэж. Эмээсэл амнаас ам дамжих яра зөвхөн сонирхсон хүнийхээ сонирт хүрдэг гэж би хилээд байгаа хэрэг. Тэмдээ ч найзудаахын зөвлөгөөг дагаж ирсэн үйлчлүүлэгчэд илүү богино хугацаанд худалдаа авах шийдвэр гаргаж, илүү орлого оруулагддагт гайхах зүйлгүй. Тэвгүй л хэдэн жилийн өмнө би амнаас ам дамжих сурталчлага байгаа онд тог болохыг биэр мэдэрсэн бэлээ. Хевшлийн компанууд надад шин номодоо байнга шахан үнэгүй явуулдаг юм. Нэг ном үнэгүй явуул хаваас эргэд би тухайн номыг оюутнуудтай зөвлөх магадлалтай гэдгийг тэд тооцсон нь гарцаагүй. Гэвч хэдэн жилийн өмнө нэг компани бусдаасаа ялимгүй өөр зүйл хийсэн бөгөөд надад нэг бус харин 2 ховийг явуулсан. Мэдээч хэрэг надад адилхан 2 номыг хоёуланг нь унших шаардлагагүй болвч тухайн хевшлийн компани өөр зөриг агуулснаа илэрсэн юм. Тэд хвсрхсан захианда надад явуулсан ам ном нь оюутнуудад тохиромжтой талар тайлбарлахын зэрэгцээ 2 дахь хувийн сонирхсан өвөр багшид дамжуулж өгөхыг хөссөн байлаа. Шухамда энэ уула амнаас ам дамжих яраа байгаа ондок болохын баталгаа билээ. Өөрөөр хэлвэл хүн бүрт 1-1 хувь явуулахын оронд тед надад 2 хувийг явуулснаар тохирох хүнд нь хүргэх ажлыг би тэдний өмнөөс хийнэ гэсэн үг. Ингээд 2 ном авсан хүн Нэг номо хинт өхөө саתר эргүүлж яг сонирхсан хүнд л өгнө.